Жил бүрийн 6 сарын 1-ний өдөр хүүхдийн эрхэд суурилсан хөгжил хамгаалалт тэдний сайн сайхны төлөө чиглэсэн гэгэн үлс бүхнийг уриалсан талархал хүндэтгэлийн өдөр юм. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу хүүхдийн баярын өдрийг манай орон 66 дахь жилдээ тэмдэглэж байна. Анх 1925 онд Женевт хүүхдийн сайн сайхны төлөө дэлхийн чуулга уулзалт болж тэрхүү чуулга уулзалтаас 6 дугаар сарын 1-ний өдрийг дэлхийн нийтээр хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болгох уриалга гаргасан билээ. Улмаар 1951 онд олон улсын ардчилсан эмэгтэйчүүдийн холбооноос хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг улс орон бүр тодорхой өдөр тэмдэглэж хүүхэд багчуудаа баярлуулж байхаар шийдвэрлсэн бөгөөд Монгол улс 1952 оноос эхлэн 6 дугаар сарын 1-ний өдрийг хүүхдийн баярын өдөр болгон тэмдэглэж ирсэн төвхтэй. Энэ жил олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг Говьсөнбөр аймгийн хэмжээнд жаргалтай хүүхэд нас урайндор тэмдэглэн өнгөрүүлсэн байна. Ижээхэн цээжний нар эх орныхон их нутгийнхаа ирээдүйн улсын хүүхэд багчууд та бүхэндээ олон улсын хүүхдийн баярын гал халуун мэндийг өргөн дэвшүүлье. Бүртээ хүн жаргаж үндэстэй мод дэлгэрдэг энэ сайхан хаврын ихэнх сарын 6 сарын 1-ний энэ өдөр дэлхийн нийтээр энэ сайхан өдрийг тэмдэглэж байгаач улс орон даяараа тэмдэглэж байгаач манай говьсөнбөрчүүд говьсөнбөрийн хүүхдүүд маань илүү их баяр жаргалтай илүү их ёслолт өгүүлбэр баяраа тэмдэглэж байна гэж би бахархан та бүгдээрээ баясаж байна. Манай говьсөнбөрийн хүүхдүүд хичнээн авьяастай болохыг хичнээн ирээдүйтэй болохыг хичнээн их бас нутаг орноо авч хөгжүүлж явж чадах ийм итгэл дүүрэн байгааг өнөөдөр би бас та бүдийнхээ харцнаас дуулж хуурдаж байгаа. Бас одоо олон сайхан тэмцээн уралдаанд амжилт үзүүлж байгаа хүүхэд багчуудынхаа энэ итгэл дүүрэн харцнаас олж харсандаа бас нас нэмсэн юм шиг сайхан баярлж байгаамаа. Миний бие их соёл, их үндэс гэж хөтөлбөрийг хүүхэд багчуудаа зориулсан хөтөлбөрийг өнгөрсөн жилээс эхлэн Говьсөнбөр аймагта хэрэгжүүлж байгаа. Сая хэдхэн цагийн өмнө энэ уралдаанд төрүүлсэн хүүхдүүдтэй амжилтаа оруулсан багш нараа бас шагнаж урамшууллаа. Хөтөлмөрт маань Говьсөнбөр аймгийн 3 сувын маань нийт одоо ерөнхий боловсролын дунд сургуулийн 1930 хүүхэд амжилтаа оролцож тусгай байруудыг мөн томоохон шагналуудыг хүртсэн явдлаар манай Говьсөнбөр аймгийн хүүхдүүд хичнээн их сурлаг хөдөлмөрлөрийн улс орноо бас одоо тэргүүлж чадах ийм ирээдүй байна гэдгийг үзүүлсэн ийм томоохон амжилт байлаа гэж би бас та бүдээрээ бахархлаа. Энэ удаагийн хүүхдийн баярын маань арга хэмжээ их соёл их үндэс хөтөлбөртэй маань ташралтуулан зохион байгуулж байгаад Монгол улсын их хурлын өмнөөс Монгол улсын засгийн газрын өмнөөс бас та бүхэндээ говьсөнбөрчүүдийн хүүхэд багчууд та бүхэндээ бас баярлсан талархснаа илэрхийлж байна. Өнөөдөр хүүхэд багчууд та бидний баяр. Дээрэс нь бас эжийнрээ маань баяр тохиож байгаа. Өнөөдөр бас энэхүү тайзнаа олон эжийнэр маань алдар дэлхийн одон хүртэх ийм сайхан ёслол болгож байна. Жилээс жилд алдартай эжийнрийн маань та биднийг бүсгэж байжуулж баяр огтлол болгож ингэж яваа эжийнрийн маань тоо бас нэмэгдэж байгаа явдал нь бол Монгол улсын ирээдүйд тод гэрэлтэй харагдаж байгаа. Дээр нь манай говьсөнбөрчүүдийн маань ирээдүй бас тод байгааг олж харахад сайхан байдаг юм аа. Ингээд баярын маань үйл ажиллагаа ёслол төгөлдөр сайхан болж хүүхэд төр аз жаргалтай айл бүхэн элбэг дэлбэг инх тунх байхын сайхан өрөөлийг өргөн дэвшүүлж байна. Орчхон төмний үлгийн нутаг Говьсөнбөр аймаг эх орны ирээдүй болсон хүүхэд багчууд та бүхэндээ олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн болон хүүхдийн баярын мэндийг хүргье. Миний хувьд аймгийн хүүхдийн төлөө зөвлөлийн тэргүүний хувьд өнөөдөр энэ баярын үйл ажиллагаанд ач холбогдол өгч хүүхэд багчууд эцэг эхчүүдтэйгээ энэ баяраа тэмдэглэж байгаад бас таатай байна. Манай аймгийн нийт хүн амын 40.2% нь 0-оос 18 насны хүүхдүүд эзэлдэг. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны мөрийн үйл ажиллагааны мөрөө хөтөлбөрт хүүхэд гэр бүлийн хамгаалах талаар олон ажлуудыг бид нэр тусган хэрэгжүүлж байгаа. Хүүхдийн эрхийн тухай конвенц, Монгол улсын хүүхдийн эрхийн тухай хууль,
хүүхэд хамгааллын тухай хуулинд хүүхэд эрүүл өсч торних, аюулгүй орчинд амьдрах, альва хүчирхийллээс ангид байхыг хуульчилсан бөгөөд Монгол улс хүүхдийн эсрэг бүх төрлийн шийтгэлийг нийгмийн бүхий л орчинд хуулиар хориглосон дэлхийн 49 дахь орн болсон байна. Орон нутагт хүүхэд хамгааллын зарчмыг хүндэтгэх, үүрэг оролцоо хариуцлагыг нэмэгдүүлж, хүүхэд өсвөр үеийг аль болох зөв үйл, ёс суртахууны үнэт чанарыг эрхэмлсэн амьдрах чадвартай, бие хүнийг төлөвшүүлэхэд гэрэл гээтэй нийгэм, аз жаргалтай гэр бүлийн орчинг бий болгох зорилгоор төрөөс хүний хөгжлийг дэмжих бүтээн байгуулалтын цогц арга хэмжээг шат дараатай авч хэрэгжүүлэн ажиллаж байна. Сургуулийнхаа нийт ахлах ангийн хүүхдүүдийг хамарсан сайнаа цовоо золон өсвөрийн сэтгүүлч гэсэн клубыг үүсгэн байгуулж ажиллаж байгаа. За маань клуб нь болохоор 2018 оны 4 сард яг бор өндөрлөө мэрэгжил ахиулах сургалтанд сууж, за 2018 оны 4 сарын 18-нд одоо 12-нд албан ёсны нээлттэй хийсэн байгаа. За маань клуб нь болохоор байгуулагчнаас хойш маш олон үйл ажиллагаа зохион байгуулсан. За жишээлбэл болохоор за өсвөрийн хөвгүүд болон за дунд ангийн охтуудад 100 хүүхдүүдэд сургалт хийсэн байгаа. За тэгээд одоо жишээлбэл одоо бид нар нийт сургуулийнхаа хүүхдүүдийн дунд Яндангийн утаа нэртэй ганц зургийн уралдаан зарласан. За энэ гол зорилго нь болохоор хүүхдүүд тамхины хор уршигын талаар ямар мэдлэгтэй, яг ямар ойлголттой байдгийг энэ зургаар харуулж байна. Би сургууль явдаг. Маань нөгөө машины юунд явж байгаа. Одоо хот явж байгаа. Сайхан баярлж байна уу? Ээж одоо энд байгаа. Ээжтэйгээ цуг явж байгаа юм. Найзтайгаа тоглоод гоё байна уу? Аха. Найзтай баярын минь дүргий. Сайхан баярлаа. Намайг Цолмон гэдэг. Сайхан баярлаа. Ээж гэр бүтээр. Яхандаа бүх найзуудтай баярын минь дүргий. 6 сарын 1-нд сайхан төлөвлөрөө. Бүх найзуудтай баярын минь дүргий сайхан баярлаарай. Намайг хонгор зүйлдэг. Би 8 настай. Би 1-р сургууль сурдаг. 8 настай. Өнөөдөр би эгчтэйгээ, зүүтэйгээ, ахтайгаа. Ээжтэйгээ шүү. Аавтайгаа шүү. Баярын минь төшөөлье. Хүүхдийн эрхийг хамгаалах өдөртөөгөө уялдуулан хүүхдийг хүмүүжүүлэх, үүрэг хүлээгч бүх талуудын хүүхдийг эерэг аргаар хүмүүжүүлэх мэдлэг ойлголтыг нэмэгдүүлж, зөв хандлагыг төлөвшүүлэх, олон нийтийн хандлага санаачлагыг өрнүүлэх зорилготойгоор Говьсөнбөр аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар нь дэлхийн 100 олон улсын байгууллагатай хамтран хүүхэд хүмүүжлийн эерэг арга үндэсний аяны нээлтийг хийсэн юм а. Аав ээжүүдийн өөр хүүхэдтэй анхаарал тавих халамжийг дээшлүүлэх, тэдний идэх оролцоог нэмэгдүүлэх, гэр бүлийн инээд байсал халуун дотн бат бэх байдлыг төлөвшүүлэх, тэдний үйлсэд бүх нийтийн оролцоог нэмэгдүүлэх, хүүхдэд ээлтэй орон нутаг байх санаачлагыг мөн өрнүүлж байгаа лээ. Орон нутгийнхаа хөгжлийн түүчээ басан залуучууд, үе үеийн үлгэр дуурайл болсон ахмад буурлууд, эрхэм хүндтэй зочид төлөөлөгч та бүхэндээ олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн халуун баярын мэндийг аймгийн гэр бүл хүүхд залуучдын газрын хамт олонны нэрийн өмнөөс хүргэн мэдчилж байна. За 6 дугаар сарын 1-ний өдөр нь хүүхдийн эрхэд суурилсан хөгжил хамгаалал, тэдний сайн сайхны төлөө чиглэсэн үйлс бүхнийг уриалсан талархал хүндэтгэлийн өдөр юм а. Өнөөдөр хүүхдийн эрхийг хамгаалах өдөртөөгөө уялдуулан хүүхдийг эерэг аргаар хүмүүжүүлэх мэдлэг, ойлголтыг нэмэгдүүлж, зөв хандлагыг төлөвшүүлэх, олон нийтийн хандлага, санаачлагыг өрнүүлэх зорилготойгоор дэлхийн 100 олон улсын байгууллагатай хамтран хүүхд хүмүүжлийн эерэг арга үндэсний 5 жилийн аяныг хэрэгжүүлж эхлээд байгаа юм а. Хүүхдийн хүмүүжлийн эерэг арга нь хүүхдийн суур эрхүүдийг хүлээн зөвшөөрөх болон хүүхдийн эсрэг бүх төрлийн шийтгэлийг устгах зорилготой бодлогын нэг хэсэг юм а. Хүүхдийн эсрэг нөхцөл байдлын олон улсын судалгаанд гэр бүл, боловсрол, гудамж талбай зэрэг хүүхдийн хаана амьдарч сурч байгаа бүхий л орчинд хүүхдийн эсрэг бие махбодын болон сэтгэл санааны шийтгэл түгээмэл байгааг илрүүлж, эдгээр шийтгэлийн олон нийт хүмүүжлийн арга хэмээн үзэх хандлага түгээмэл байгаа юм а. Иймээс хүүхдийн эсрэг бие махбод болон гутаанд оромжлох шийтгэлийг устгах арга бол эцэг эхчүүд хүүхдээ хүчирхийллийн бусрагаар хүмүүжүүлэх хандлагад суралцахад нь дэмжлэг үзүүлэхийг уриалж байгаа юм а. Аав ээжүүдийн үр хүүхдэд тавих анхаарал халамжийг дээшлүүлэх, тэдний идэх оролцоог нэмэгдүүлэх, гэр бүлийн инээд байсал халуун дотн бат бэх байдлыг төлөвшүүлэх, тэдний чөлөө цагийг үр бүтээл, хөгжөөн баяр дүрэн өнгөрүүлж, хүүхдийн сайн сайхны төлөө хүүсэд бүх нийтийн оролцоог нэмэгдүүлэх, хүүхдэд ээлтэй орон нутаг байх санаачлагыг
өрнүүлж байгаа юм аа. Хүүхдийг эрэг аргаар хүмүүжүүлэх олон нийтийн сургалт нөлөөллийн үйл ажиллагаанд өнөөдрийн байдлаар 1000 орчим иргэд төр олон төрийн бас байгууллагын ажилчид оролцож байгаа юм аа. Энээр дамжуулаад хүүхдийг эрэг аргаар хүмүүжүүлэх аргуудыг түгээн дэлгэрүүлэх, эцэг эх багш сургууль хүмүүжүүлэгч иргэдийн зөв хандлагыг төлөвшүүлэх, олон талт арга хэмжээ нөлөөллийн ажлууд зохион байгуулж хүүхдэд ээлтэй орон нутаг болоход та бүхний идэвх оролцоо чухал бөгөөд үүний үр дүнд эцэг эхчүүд гэр бүлтэй анхаарах хандлага харилцаа сайжрах юм аа. Ингээд эцэг эхчүүд бүр хүүхдийнхээ эрхийг дээдэлж, хүүхэд багшууд бүр өөрийгөө ухамсарлаж, аав ээж, ачлалт багш эх орноо хайрлаж, бусдыг хүндэтгсэн, авяас чадвараа хөгжүүлсэн иргэн байхын төлөө хамтран ажиллацгаая. Энэ ялдамт Дэлхийн зүйн олон улсын байгууллагын Бор өндөр нэг орон нутгийн хөгжлийн хөтөлбөрийн хамт олонд хүүхд хүмүүжүүлэх эрэг аргыг хамтран зохион байгуулж агаад орон нутгийнхаа иргэдийн өмнөөс талархал илэрхийлж байна. Баярлалаа. Айл гэрийн амийн эрдэнэ Монгол эх орны минь баясгалан ирээдүй болсон эрхэм хүндэт хүүхэд багчууд болон энэ хуран цударсан та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгаж олон улсын хүүхдийн баярын халуун мэндийг хүргэж хүн нэгбүр тааж жаргал хамгийн сайхан бүхнийг хувьяасаа болон дэлхийн зөнгийн хамт олонны нэрээс хүлээд одоо хүсэн өрөөж байгааг минь одоо хүлээж авна. За жил бүрийн 6 сарын 1-нд тохиодог нь олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг дэлхийд даяараа ёслол төгөлдөр тэмдэглэдэг байгаа. Тэгээ манай дэлхийн зөнчүүдийн хувьд ч гэсэн бид нар нэгэн зорилгын дор нэгдэж ажилладаг орон нутгийн засаг захиргаа, төрийн болон төрийн бас байгууллагууд, эцэг эхчүүд, хүүхэд багчууд, залуучуудтайгаа ач холбогдолтойгоор утга учиртайгаар тэмдэглэн өнгөрүүлдэг юм боломжтой. Өнгөрсөн жилийн хувьд бид хүүхд хамгааллын 5 жилийн аяныг нээлттэй хийжсэн. Үүнээс хойш бид нар хамтдаа хүүхд хамгааллын хөтөлбөрийг бас орон нутгийн маань засаг захиргааны чин сэтгэлийн дэмжлэг эцэг эхчүүд маань оролцоо хамтрагч байгууллагуудын маань хичээл зүтгэл санааштай тулгуурлан маш олон үйл ажиллагаануудыг амжилттай зохион байгуулж хүүхэд гэр бүлүүдийн амьдралд олон тооны их одоо эрэг сайхан өөрчлөлтүүдийг гарч байгааг харахтаа бид нар маш их талархаж урам авч цаашид их зүйлийг одоо бүтээх эрч хүчийг авчиад юм аа. За өнөөдөр бид нар хамтдаа хүн бүр хүүхдээ одоо эрэг хүмүүжлийн аргаар одоо хүмүүжүүлцгээе гэсэн энэ сайхан үндэсний аянд нэгдэж өнөөдөр нээлттэй ажиллагаагаа хамтдаа хийж байгаадаас бидний хувьд маш их таатай байна. Улсын сайн хүнээсээ гэдэг тийм ээ. Хүний сайн хүүхдээсээ гэдэг. Тиймээс хүүхдийг зөв хүмүүжүүлж хамгийн сайнаар хөгжүүлэн төлөвшүүлэхэд гэр бүл эцэг эхчүүдийн маань үүрэг агуу юм аа. Та бүхэн энийг сайн мэдж байгаа. Тийм ч гэр бүлийн халуун дулаан уур амьсгал аав ээжийн анхаарал, хайр инрэл, халамж, үнэт сургаал нь манай үр хүүхдэд үнэхээр амин эрдэнэ. Тиймээс ч бид Говьсөнбөр аймгийнхаа хэмжээнд хүүхдийн хүмүүжлийн эрэг арга баяр хөөртэй гэр бүл, хайр дүүрэн гэр бүл, сайн эцэг эх гэх мэт сургалтуудыг хамтрагч байгууллагатай хамтран амжилттай хэрэгжүүлж байгаадаас бидний хувьдаас маш их баяртай байд юм аа. 2018 оны 6 дугаар сарын 1-ний хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярт спорт, урлаг, соёлын болоод бусад бүхий л үйл ажиллагаанууд давхарцсан тоогоор нийт 1500 орчим хүүхдүүд хамрагдсан юм а. Мөн 40 орчим эхчүүд Дарханбэр 1215 их, Алдарт эхийн одонгоор Ингрэ Милаж, Улсын драмын Эрдмийн театрын залуу уран бүтээлчид үлгэр амьлах цагаар хүүхдийн жүжигээр хүүхдүүдэд бэлэг барьлаа. Аймгийн хэмжээнд Алдарт эхийн 1-р одонгоор 448 их, Алдарт эхийн 2-р одонгоор 767 их, нийт 1215 их Алдарт эхийн одонгоор шагнагдсан байна. Энэ жил Монгол Улсын ерөнхийлөгчийн 2018 оны 57-р зарилгаар Алдарт эхийн 1-р одонгоор Шивээ говь сумаас 1 их, Сүмбэр сумаас 2 их, Алдарт эхийн 2-р одонгоор Шивээ говь сумаас 11 их, Баянтал сумаас 3 их, Сүмбэр сумаас 34 их шагнагдсан юм а. Одоо Монгол Улсын их хурлын гишүүн мөнх цэцэг, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Бат-зам, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн нарийн бичгийн дарга Оюун Бэлэг, аймгийн засаг дарга Бат-Сойр, аймгийн засаг даргын орлогч Бэлэг Гүмбэрл, Сүмбэр сумын засаг дарга Амар Сайхан нар гардуулсан юм а. Алтан нар туйлсан мөнх тэнгэрийн адил ээжүүд маань сүүшиг цагаан сэтгэлтэй бүх тэнгэр шиг уужим сайхан ухаантай үр хүүхдүүд нь байнга инээд баясгал баяр цэнгэлтэй байхыг аймгийн нийт иргэдийн төлөөлөлтийн хурлын төлөөлөлтөйхөө нэрийн өмнөөс олон хуйсаа хүсэн өрөөж энцэлж байна. Говьсөнбөр аймгийн маань хүн ам жилээс жилд өсөн нэмэгдэж тэр ч утгаараа эмэгтэйчүүдийн маань аймгийн хүн амд эзлэх тоо
49.1 хүүхдүүдийн маань хүн ам дэслэгт тоо 42% үрж Говьсөнбөр аймгийн маань хөгжил цэцгэл ирээдүй гэрэлтэй харагдаж Ахмад буурлуудын маань хэлтгийн нэгэн адил хүн нэмбэл хүнс нэмнэ гэсэн энэ сайхан үг бид бүгдийг аймаг орон нутг маа цаашдаа хүн ам нь өсөж эдийн засгийн төлж энэ хэмжээгээр ажлын байр олон амжилтууд бий болно гэдгийг аймгийн удирдлагууд болон ий ард иргэд маань харж байгаа. Аймгийн хэмжээнд Алдар Тэхийн одонтой 1-р зэргийн одонтой 448 Монгол улсын Алдар Тэхийн одонтой 2-р зэргийн одонтой 767 ээж байдаг бол Монгол улсын ерөнхийлөгчийн 2018 оны 57-р зарилгаар Говьсөнбөр аймагт маань Алдар Тэхийн 1-р зэргийн одонтой 2 ээж, Алдар Тэхийн 2-р зэргийн одонтой 48 ээж өнөөдөр төрийнхөө хүндэт шагналыг авахар энд мөн хүрэн цуглаад байгаа. Ингээд манай аймаг маань нийтдээ 1265 алдарт ээжтэй болж байгаа гэдгийг өнөөдөр хэлэхэд таатай байна. Нийт алдарт ээжүүдтэй дахин баяр хүргье. Монголын бахархал түүх болсон түүнийг улбаалan хөгжүүлж яваа энэ бүх үйл ажиллагаанд манай ээжүүд, манай эгчүүд бүр хүүхдүүдтэй зааж сургаж хүмүүжүүлж тэдний оюун ухаан, тэдний мэдлэг чадвараар энэ их орон, энэ улс орон маань хөгжин цэцгэлж байдаг гэдэгт үеийн хүн бид болон үр хүүхдүүдтэй бахархаж байдаг юм аа. Ингээд үр хүүхдүүдтэйгээ халуун ам бүдээрээ аав ээжтэйгээ Игэрсийн баяраа сайхан тэмдэглээрэй. Та бүхэнд сайхан тэмдэглэхийг хүсэн өрөөё. Шархуугийн мөнх чимэг Батцуудын мянган баяр нарыг тайзнаа өрж байна. Тэхийн одонгор шагнагдаж байгаа. Сүүн цагаан сэтгэлтэй мөнх тэнгэр шиг амгалан сайхан ижийн нартаа бүгдээрээ нийцгэлсэн алга ташилтаар баяр хүргье. Өнөөдөр бол хүн бүрийн баярын өдөр, хүн бүр хүүхэд байсан. Тэгэхээр өнөөдөр ээжүүдийн минь баярын өдөр, үр хүүхдүүдийн минь баярын өдөр. Говьсөнбөрчүүд бид бүхний, монголчууд бид бүхний, дэлхийн бүх хүүхдүүдийн, бүх хүмүүсийн баярын өдрөө. Тийм болохоор үнэхээр сайхан байна. Ингээд одонгор шагнагдаж байгаа ижийн нараа дахин алдаршуулан та бүхэндээ танилцуулъя. Ширчингийн Алтан баяр, нар мандахын Алтан зулд цэнд зоогийн амар жаргал, балчин ямын анх цэцэг, дашцэрэнгийн ариун заяа, бат жаргалын бат төмөр, энх хамгадангийн баян жаргал, ядам сүрэнгийн баярмаа, гам батын бодор жаргал, дүгэр дөржийн буян дэлгэр, бүгжигийн бямб сүрэн, бүргэд чанцангийн ган туяа, эренцэн бочоогийн ган цэцэг нарыг тайзнаа өрж байна. За 1-р одонгор шагнагдаж байгаа Симжэн овогтой дэлгэр цэцэг, аюур зан овогтой энхмаа нарыг тайзнаас хүндэтгэн өрж байна. Алдар Тэхийн 2-р одонгор шагнагдаж байгаа Дандангийн мөнх даваа, Орхны мөнх зүв, Бямбагийн мөнх сүх, Шархуугийн мөнх чимэг, Батцуудын мянган баяр, Баян мөнхийн наран жаргал нарыг тайзнаа өрж байна. Бямбатөржийн одмаа, Бямбийн одон чимэг, Дугар сүрэнгийн отгон, Шарав жамцын отгон жаргал нарыг тайзнаа хүндэтгэн өрье. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар эрхэм хүндэт ижийн нартаа Алдар Тэхийн 2-р одонгор шагнаж байна. Баяр хүргэцгээе. Үнэхээр шагналын дотроос хамгийн эрхэм дээд шагнал гэвэл энэ шагналыг хэлхэн зүйтэй болов гэж бодож байна. Үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлж улс их орныхон хөгжилд үнэтэй хувь нэмрэн оруулж байгаа эрхэм ээжүүдтэй дахин баяр хүргэцгээе. Шагнал гардан авж байгаа ижийн нарыгаа тайзнаа өрж байна.
отхон чимэг, Лимагийн отхон чулуун, Баяр сайхны оюун эрдэнэ, Дамирангийн сайн заяа, Улсыбаатрын солонго нарыг тайзнаа урьж байна. За нэр дүрдсэн эжийн нар минь тайзнаа гарч ирж Алдар тэхийн 2 дугаар удан гардан аваарай. Түрвийн отхон чимэг, Лимагийн отхон чулуун, Баяр сайхны оюун эрдэнэ, Дамирангийн сайн заяа, Улсыбаатрын солонго. Тайзнаа Чимэд дөржийн сонгуйд, Гамбатын удвад, Доёдын ундармаа, Буниагийн цэрэн лам, Төмөрбаатрын чимэг эрдэнэ, Дорж хандын энх заяа нарыг урьж байна. Алдар тэхийн 2 дугаар удангоор ингрээ мэдээж өнөөдөр баяраа сайхан тэмдэглэн өнгөрүүлж байгаа эжийн нартаа дахин баяр хүргэцгээе. Чимэд дөржийн сонгуйд, Гамбатын удвад, Доёдын ундармаа, Буниагийн цэрэн лам, Төмөрбаатрын чимэг эрдэнэ, Дорж хандын энх заяа. Эрхэм мөндөд говьсон бэрчүүд, ижи хэмээх алдрын эзэн болсон эрхэм сайхан ээжүүд маань, эгчүүд маань өнөөдөр алдар тэхийн 1-2 дугаар одон гоё сайхан баярын өдөр гардан авч байна. Бүгдээрээ говьсон бэрчүүд даяараа нэг сайхан баяр хүргэж алга таши. Манай говьсон бэрчүүд байна уу? За сайхан алга ташилтын уухайг сонсомоор байна. Ижи нар маань баярын нүднэстээ тайснаа гарч шагнандаа гардан авч байна. Үнэхээр сэтгэл хөдлөм сайхан байна шүү. Баяр хүргэцгээе. Дөрөв хүүхэдтэй. Хаана ямар ажил хийдэг? Би одоохондоо онцгой байдлын газрын тоогооч гэдэг. За их Чимэд дөржийн сонгуйд, Гамбатын удвад, Доёдын ундармаа, Буниагийн цэрэн лам, Төмөрбаатрын чимэг эрдэнэ, Дорж хандын энх заяа нарыг урьж байна. Алдар тэхийн 2 дугаар удангаар ингрээ мэдээж өнөөдөр баяраа сайхан тэмдэглэн өнгөрүүлж байгаа эжийн нартаа дахин баяр хүргэцгээе. Манай эц алдар тэхийн 2 дугаар удантай. Бас манай дүү алдар тэхийн 2 дугаар Чимэд дөржийн сонгуйд, Гамбатын удвад, Доёдын ундармаа, Буниагийн цэрэн лам, Төмөрбаатрын чимэг эрдэнэ. баяр хүргье. За баярлалаа. За энэ шагналын хүндэтгэл агуулга их юм да. Тийм байна. Үнэхээр их баярлалаа. За хаана ч түүх Би 4 хүүхэдтэй. За удмаараа өнөр өтгөн сайхан ажиллах баха. За баярлалаа. Бүгдэнд нь баярын минь төргий. За нэр дүрсэн эжийн нар сайхан да. Тийм ээ. Манайра зураг аваа. Их хүн гэдэг үнэхээр сайхан юм байна. баярлалаа. За. Юуны баяр хүргье. За баярлалаа. Маш гоё юм болж байна. Өнөөдөр алдартай баяртай байна. Би 4 ахтай. Оюун нарыг тайзнаа. За баярлалаа. Хаана ямар ажиллаад хэлгүү? Би энэ оргил зайны газар тоогоо би туслах тоогооч хийлээ. За удмаараа өнөр өтгөн ус сайхан айлуухаа. За тийм манайха бүгдээ одоотойгоо манай ээж ах дүү нар бүгд байна. Маш их баярлалаа. Та бүхэнд ажил өндөр. Өнөөдөр баяраа тэмдэглэж байгаа ээжүүд хүүхдүүдтэй халуун баярын мэндийг хүргье.
За нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол шинжилэн байгуулагдаад удаагүй байгаа ч гэсэн нэлээд үе ажлуудыг зохион байгуулж байна. За энэний нэг илрэл болуудын дархан бэр үйл ажиллагааг орон нутагта уламжлал болгон зохион байгуулахаар анхныхаа дархан бэрүүдийг алдаршууллаа. Дархан бэр болж ураг удмын бат илхээ гагнаг батжуулж байгаа дархан бэрүүдээ бас нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооныхоо нийт тэргүүлэгчдийн зүгээс халуун мэндийг хүргэе, халуун баярыг хүргье. За ингээд бидний бас нэг зохион байгуулж байгаа энэ нөхөрсдийн баярыг тохиолдуулан зохион байгуулж байгаа үйл ажиллагаа бол хайраас хайр гэсэн хандив аян байж байгаа. Энэ аянд аж ахуй нэгж байгууллага албан байгууллагуудын албан хаагчид маш идэвхтэй оролцсон байж байгаа. Тэгээ нийт хандивлагч нартаа бүгдээрэнд нь бас урагт олгоосон ээжүүд хүүхдүүдийнх нь нэрийн өмнөөс баярлалаа гэж хэлье. Гэр бүлийн удмын санд үнэт хувь нэмэр оруулсан тул дархан бэр цод өргөмжлөл олгож байна. Сайхан бүсгүйн чимэг дархан бэр сайн ээжүүдийн бахархад дархан бэр үдээ. Монголын гэр бүлийг алдаршуулах төв. Эрхэм хүндэт бас байгаль танд. За ээжүүдийнхээ өргөмжлийг уншиж танилцууллаа. Ригжи бовогтой наран гэрэл таныг дархан бэрээр өргөмжилж хүндэт тэмдэг гардуулж байна. Чимэд оржийн бас байгаль танд бас баяр хүргэе. Санжаагийн байгальмаа, болтын өнөрмаа, төмрийн оюун чимэг нарыг тайзнаа хүндэтгэн мөрья. Үйл ажиллагааг хамтран зохион байгуулж түмний хүүхэд багчуудыг баярлуулах үйлсэд хамтран ажилласан ажлын хэсгийн ахлагч Бэлэг Гөмрөл олон мянган хүүхдийг баярлуулсан оюун туул менежертэй Дэлхийн зүүн олон улсын байгууллагын хамт олон Отгон жаргал захиралтай Политехник коллежийн хамт олон Цэнджав захиралтай Боржгон чуулгын хамт олон Цэдэн содном захиралтай Бент Тамир спортын газрын хамт олон Бат очир даргатай Цагдаагийн хэлтсийн хамт олон Базарбаатар захиралтай 2 дугаар сургуулийн хамт олон Хүүхдийн төлөө зөвлөлийн гишүүн Гизэгт ЗНБ-гийн захирал Болармаа хүүхдийн төлөө зөвлөлийн гишүүн Болоод хаан болон бусад бүхий л хүмүүстээ баярлсан талархснаа Говьсонбор аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын хамт олон баярын үйл ажиллагааг зохион байгуулагчдын зүгээс илэрхийлж байсан юм а.
Наман
Чамдан сураад эдихийн арчиг ишэрс байна. Би том болж байна. Ава хараарай. Би том болж байна. Ээжээ итгээрэй. Өвөө би том болж байна. Өдрөөр өндөр болж байна. Өвөө мөрсөж өглөг стантэй өвөө шин болохоор өсөж байна. Инээти том болж байна. Ирхийхэн биеийн өндөр болж байна. Энгэн бүрээгаа өргөж ясархаар инхви ачтан том болж байна. Би том